Урд асуулт нь юу гэхээр таны ном нэвтрүүлгүүд надад гүн сэтгэл төрүүлж байна. Би уншиж эхлээд удаагүй байна. Тэгээд би бэрхшээлээ боломж болгон сарын аянд хожуу нэгдсэн ч зориглон танилуу захтал илгээж байна. Би Солонгос Business Administration, бизнесийн удирдлага мэрэгжлэр магистрантурт суралцаж буй single mom юм аа гинэ. Ирээд 2 сар гаруй болж байна. Миний 1-р семестр юм аа гэж байна. Тэгэхээр айгүй шинэ оюутан биш те. А тэгээд дараагийнх нь асуулт нь юу нүг үргэлжлүүлээд энэ айгүй жоох урт цагтлах байх шүү. Миний танаас хүсэж буй зөвлөгөө маань би Монголд байхдаа Солонгос хэл сурсан. Энд ирээд шууд Солонгос хэл дээр хичээлээ хийж байгаа юм аа. Миний бакалаврын мэрэгжил маань Солонгос хэл дээр төгсөөд мэрэгжлэрээ сайн ажиллуулж хүүхдээ төрүүлээд хилээ ойр зуурхан ашиглаж байсан юм аа. Тийм болохоор бизнесийн удирдлагын талаар суур мэдлэг байхгүй болохоор би хичээлээ ойлгохгүй байгаа юм аа гэж байна. А тэгээд хэлний мэдлэг маань бас муу болохоор хичээл төдийгүй ярилцсан яриагч сайн ойлгохгүй байна. Би хичээл хийхдээ бүгдийг нь нэг бүрчлэн орчуулж уншихаар ойлгодоггүй. Монголоор хичээлтэй холбоотой материал сайн ойлгохгүй юм аа. Хүүхдүүдээсээ гэрийнхнээсээ хоол хидээч магистрантурт амжилттай суралцаж Монголдо буцаж очиод амжилттай ажиллана гэж зорж ирсэн боловч энэ бүхэн амаргүй л байна гинэ. Тэгэхээр надтай адил өөр оронд очиж анх суралцаж буй бүх хүмүүст ийм асуудал тулгардгүй. Тэд яаж энийг даван туулж хичээлдээ сайн суралцаж явдгийн болоо. Энэ талаар надад тусалж зөвлөгөө өгөөсэй гэж хүсэж байна гэж байна. Тэгээд таны хүндэтгсэн бичигч И Эрдэнэ сувд гинэ. Тэгэхээр Солонгост байгаа Эрдэнэ сувд гэдэг охин байна тийм ээ. Тэгэхээр та нарт юунууд ойлгомжтой вэ тий? Ерөнхий юу яриад байгаа нь? За одоо би хариултуудаа юу яа. Одоо дэлгэц дахиад нэг юм очиж магадгүй слайд би үзүүлээд тий за. Окей. So миний хариулт өгж байгаа хариулт болохоор амархан байсан бол хүн болгон хийх байсан юм аа гэж саяхан миний нэг ментор хэлжсэн надад. Тэгэхээр энэ үгийг би Эрдэнэ сувд та хэлмээр юм. Тэг юу гэхээр амхан байсан бол хүн болон гадаадд сураад магистрантуу сурчих байсан байхгүй юу? Гэтэ айгүй олон монголчууд сурч чаддаггүй. Тэ? Тэгэхээр өөрийнхөө байж байгаа энэ юунда бас тэгж урам орж өөртөө тэ? Өөртөө тэгж хүчөх хэрэгтэй байгаа байхгүй битэр. Юу гэхээр амхан байсан бол хүн болгон хийчих байсан. Тийм учраас одоо хинд байж байгаа тэр одоо Эрдэнэ сувдад маань байж байгаа тэ? Энэ бэрхшээл бол хэцүү. Гэхдээ хүний хийж болох бэрхшээл яг Эрдэнэ сувдын хувьд бол яг өнөөдөр тулгараад байгаа бэрхшээл ахгүй. Гэхдээ энэ бол хийж болохгүй юм биш болдог. Би ч гэсэн бас нөгөө гадаадад те анх чинь би Бээжинд их сургууль төгсчээсэн. Инженер болох гол хичнээн жил 5-6 жил Бээжинд амьдарчээсэн. Ганцаараа аав ээжээсээ бас л хол яг л хиний хэлжсэн юм би миний бүр оюутан байх үеийг сануулад байгаа байхгүй. Тэгэд яа харахгүй би хятад хэл айгүй юм уу? Хятад хэл барыг хэдхэн сар үзэл тий юугаач ойлгохгүй хэдэн үг хэлдэг цөөхөн хэдэн үг хэлдэг болцсон байж хатал их сургуулийн мэдлэг юу очиж байгаа байхгүй тий дээр нь хятадын юу гэдэг лээ бидний оюутны солилцоо гэдэг лээ юу гэдэг лээ би scholarship авч ийж хятад руу явж исэн байхгүй нөгөө нэг он сурдаг ямар юм гэдэг өгдөө шүү дээ тий тэгээд тэгж авч исэн болохоор хятад очичоод би нөгөө хичнээн нөгөө төрөөс мөнгөний зааж байгаа болохоор бид нар жоохон нарийлаад нөгөө сурах хугацааг нь урт өгөөгүй Монголд сурах хугацаач байгаагүй, олигтой сурах хугацаач байгаагүй, орчин ч байгаагүй, юугаач мэдэхгүй идэм мангар хөлтүүд. Тэгээд Монголд юун дээр яг хятад очицсныхаа дараа яг одоо яг Эрдэнэ сувдын яриад байгаа шиг юм байгаа байхгүй. Юугаач мэдэхгүй баг харанхуу. Хятад хэл мэдэхгүй. Тэгээд хятад очоод дахиад нэг жил хятад хэл сурах хэрэгтэй байсан чинь ямар ч юм дээр өөрсдөө бид нар мэдэхгүйгээсээ болоод төрөөс ямар бид нар тийм хилээд яриад өгчтгүй шүү дээ, тий? Тэгэхээр тийм боломж байдгийг би мэдээгүй шууд нэгдүгээр курс руу орсон байгаа байхгүй. Тэгэхээр яг одоо Эрдэнэ сувдын яриад байгаа тэр хэцүү үеийг би өөрөө туулж өнгөрч исэн. Тэгтээ бол бас та ганцаараа биш яг Эрдэнэ сувд ганцаараа бол биш. Ийм айгүй олон хүмүүс байгаа. Яг би ч гэсэн тийм байсан. Тэгээ өөр зөндөө олон оюутнууд тэгдэг. Яг ийм байдал байж байгаа үедээ бид нар айгүй их юм сурдаг байхгүй. Зөвхөн хэл сурахтаа биш бид нар хувь хүнийхээ үедээ айгүй их юм сурдаг. Тэ? А тэгэхээр ойлгохгүй юм бол гарах нь бол ойлгомжтой. Чадахгүй юм бол гарах нь ойлгомжтой. Тэгчсмээ бид нар яг нөгөө төрүн тухлаг бүс дотроос гарцсан явж байгаа байхгүй Эрдэнэ сувд. Тэгэхээр бүх юм аягүй хэцүү. Бүх л юм одоо юу гэдэг бид нарт тулгарч байгаа бэрхшээл байхгүй. Гэхдээ энэ нь ерөөсөө чадахгүй гэсэн үг бол биш ээ. Тэ Эрдэнэ сувдын хувьд Эрдэнэ сувд чадахгүй учраас ийм мэдрээд байгаа юм биш. Харин чадах потенциал байгааг нь дотор нь байж байгаа одоо Эрдэнэ сувдын дотор байж байгаа юм мэдрүүлээд байгаа байхгүй.
Тэгэхээр бид нэр тийм үе таарахлаар хүмүүс яадаг вэ гэхээр өөрийгөө өрөвдөөд хилчдэг. Би нэг өрөвдөлтэй юм. Би солонгос хэл мэдэхгүй. Би одоо бизнесийн удирдлагын юм мэдэхгүй ч гэдэг нь надад тийм туршлага байхгүй ч гэдэг юм. Эрдэнэ цовдын цагт дээрээс яг тэгж мэдрэгжээс тээ. Тэгэхээр яг тэрийг надад тийм байхгүй, юм байхгүй. Манай гэрийнхэн энд байхгүй. Би гэр бүлээсээ хол байна гэдэг ингээд бодогдоод байдаг байхгүй. Өөрийгөө өрөвдөөд хилчдэг. Тэрнийхөө оронд бид нар яах хэрэгтэй вэ? Бид нар төсөөлөх хэрэгтэй байгаа байхгүй. Төсчөөд би яах гэж байгаа. Тийм гоё юм зорж ийн гэж ярьж байсан те бас нэг дурдсан байсан те. Тэгвэл тэрийг илүү төсөөл, бүр амьд юм шиг болтол нь төсөөл. Тэ? Бүр айгүй тодорхой болгоод би бүр яг иймд хөрчүүл айгүй гоё болох гээд байна. Тийм учраас би энийгээ төсчүүл, би бизнесийн удирдлагаа төсчүүл, би ийм бизнес хийн, ийм газар ажиллана, ийм юм те, ийм төрлийн бизнес хийн, энэ дотор гээд юу яаж орох хэрэгтэй байгаа байхгүй. Тэгвэл тэгэд өөртөө итгэх хэрэгтэй байгаа тэр төсөөлөө. Би хийж чадна гэдэгтээ итгэх хэрэгтэй. Тэ? Тэгэхээр тэгж итгэсэн үедээ бид нар төсөөлөө тэр төсөөлөө бодтой болно гэдэгтээ бид нар итгэх хэрэгтэй байгаа байхгүй. Эрдэнсууд. Тэ? Тэгээ итгэчих юм бол төсөөлөл чинь бодтой болно гэдэг итгэх юм бол айгаад байх юм байхгүй бол чинь. Тэ? А тэгээд бахархал эрдэнсуудад бий болж ирэх хэрэгтэй байхгүй. Итгээд хэлчихвэл бид нар өөрийгөө өвдөдөөд бахархах хоёр айгүй өөр байхгүй. Би нөгөө тэр талрах гэж хэлжсэн шүү дээ, тэ? Талархлаар эхлүүл гэж зааж асан. Тэгвэл яг Эрдэнэсүуд өөртөө байж байгаа энэ юугаараа талархах хэрэгтэй авах энэ гой боломжоор тий? Ийм надад ийм сурах боломж нь олдчихлоо. Надад ийм одоо хэр баргийн хүмүүст тий сураад байдгүй тийм гой боломж надад байна. Тийм учраас би бахархах хэрэгтэй байна. Надад бахархал байх шүү. Би өөрөө бахархах нэг ийм гоё цаг үе дээр ийм сайхан настай тий. Ийм газар байх шүү гэдэг дээр а тэгээд тэрэндээ зориглох хэрэгтэй байгаа байхгүй өөртөө талархаад бахархаад эхлэхээр чинь тий Тэгэхээр арай зориг оруулж өөртөө зорж эхлэх хэрэгтэй байгаа байхгүй алах тэрний ахлаар бид нар бас зориод алхна гэдэг чинь жижиг юмнуудыг хийгээд ах хэрэгтэй айхад ахтай биш хамгийн гол нь болохгүй ч гэсэн зүгээр л хийгээл тий тувшаал юма хийгээд ах хэрэгтэй Тэх юм бол айгүй юу. Тэгэхээр зөрүү хэлжээстэй би өөрийгөө бүү өрөвдөө тэ сурах боломж байгаад нь талархаа өгөөрэ дамжуулж юу сурч чадварж байна гэдэг өөртөө мэдэх хэрэгтэй байгаа байхгүй. Тэр л айгүй нөө эргэлтийн мөч гэж гэдэг нь шүү дээ тэ. Яг тэр нь байгаа байхгүй. Бид нар амьдралдаа өөрчлөх эргэлтийн мөчийг өөрийгөө өрөвдөх эсвэл өөртөө бахархаж өөрөө байж байгаа юмараа талархах уу. Тэр хоёрын хооронд асар том зөрүү өгдөг байхгүй бидний очих газарт байж тээ асар том зөрүү өгдөг тий энэ бол бидний хяналтын дотор байдаг хэсэг байхгүй би өөрийгөө өрөвдөөд ахтай яа тий би ийм чаддаг байж ийм гадаад ирчээд ийм хийгээд өдөө үртэлсэн байжээж тий би ямар нэг юм монгол чадцсан учраас амжилттай хийцэн учраас намаг гэж сонгож одоо бурхан ч гэдэм үү одоо юу гэдгийг тий төр засгаас дэмжээч гэдэм үү одоо юу гэдгийг ийм минь надад бэлгэлцэн байна би өрөвдөөд байх хүн биш харин би чадвартай учраас Тэ надад ийм сурах боломж байгаад энэ би чадвартай учраас ийм сурч जैन. Тэгээд би одоо яг юу сурч чадварч जैन. Яг юугаар дамжуулж гэдгийг харах хэрэгтэй байгаа байхгүй. Зөвхөн одоо тэрэн дотор оюутан байхдаа зөвхөн одоо бизнесийн удирдлагыг сурхаасаа гадна Эрдэнэсүуд аягүй их өөр төрлийн юм сурж байгаа байхгүй. Хүнтэй харилцаа өөрийгөө яаж байвал гадны хүмүүс яад юм байна, өөр хүмүүс яад юм байна, өөр одоо юу гэдгийг соёл заншил юу хийдэг юм байна гээл те. Янз янзын юмнууд зөндөө байгаа байхгүй. Тэгэхээр тэднийг бүгднийг нь олж харуул аягүй зор аягүй зүгээр. А тэгээ бас нэг бид нарыг өдөөж өгдөг нэг юм юу гэдэг тэгэхээр сурч чадахгүй бол юу болох вэ гэдэг хор уршиг байгаад байгаа. Тэ? Хэрвээ би энийг хийж чадахгүй болчвол юу болох вэ? Тэгвэл тэр чи айгүй амар юм байгаа сте тий хийж болохгүй бол онгоонд орно нэгдүгээрт юу нөгөө магистрт явна гэдсэн юм чинь Монголдо юу ч сурч чадаагүй уйлаад ороод ирвэл айгүй хэцүү шүү дээ тий нэг үндгүй болно зөндөө их юм хохирч байгаа байхгүй тэр одоо Монголд очивол бас хэцүү санхүүгийн ч гэсэн айгүй бэрхшээлтэй хүнд орчинд очин тий өөрөө чадваргүй орчвол айгүй хэцүү шүү дээ тий ядуурл нүүрл нь өөр юу гэдгийг ар гэрийнхэн бүгдээр тэр хүнд найдаж байгаа тэр бүхэн талаар болно гэл зөндөө олон хор уршиг байгаа байхгүй тэрийг хор уршигэ томруулад харчингууд хүн яах вэ гэхээр энэ хор уршигийг бий болохгүй тул заавал юм хийх хэрэгтэй болчихж байгаа байхгүй тий? Ийм шившигтэй байдлаар хүн орхих хүсэхгүй шүү дээ ямар ч хүн. Тэгэхээр буцахгүй тулд хүн яахаргүй юм хийдэг л ахгүй юу? Тий? Тэгэхээр тэр айгүй том өдөөлт болж өгдөг хүнд тий? За дараагийнх нь юмлаа. А Монкогч. Аха. Би энэ дээр нэг саяхан уншсан ном дээрээс авсан мэдээллийг нэмээд хэлчихв. Энэ богино хоёр нэ зүгээр юм шиг санагдлаа. Саний асуултнаар тий ингээд яг иймэрхүү асуудал тулгуурхаар ингээд хүний хардаг үнцэг хоёр байдаг гинэ. А нэг нь болохоор
Аа би ийм муу юм байна. Би ер нь одоо ийм муу чадваргүй байгаа юм чинь би цаашаа яаж явж чадах юм? А ер нь угаасаа л би ийм байд юм байна. Тэгэл ингээл муу юм чинь муугаар л үлдэнэ гэж хардаг. За яг зөв. Аа нөгөө үндэс нь болохоор аа би муу байна. Аха. Гэхдээ энэ нь бас боломж юм байна. Ягаад гэвэл би алдаагаа засчих юм бол бас өөр нэг газар очиж болох юм биш үү? Тэ? Аха. Алдаанаасаа угаасаа суралцах хэвээр. Ягаад гэх юм бол тийм болохоор би суралцах гэж ирсэн. Анхнаасаа би бүгдийг нь хэрэг мэдчихсэн бол суралцах шаардлага надад байхгүйсэн. Тэ? Тэгэхээр алдаж өөрийгөө ингэж ичгүүртэй байдалд оруулах юм уу, тэ? Алдаагаа мэдэх нь надад илүү хүчээ өгөх юм байна гэж харахаар нөгөө нэг алдаа нь багасаа жижигрээд явцдаг. Аа тэгээд ер нь өөрийнхөө хийж байгаа зүйлийг ингээд дахиж дахиж оролцсноор ухаанаа нэмж тэгээд оюунаа тэлжээд юм байна. Ерөөсөө хүн ингээд нэг байгаа шгэ байгаад ахгүй тий. Сураад оролдоод байх тусам улам их боломжийг нээд юм байна гэдэг тийм хоёр үнцэг байдаг гэж байгаа. Тэгэхээр хоёр дахь үнцгөөс нь илүү харуул зүгээр юм болов уу гэж бодлоо. Би зүгээр яг үнссэн тэр ном дээрээсэл авсан мэдээлэлээ харин баярлалаа төлөвнө. Харин яг зөв байгаач те. Тэгжэл бид нар юу яах хэрэгтэй? Бид нар орж ирж байгаа хоёр төрөө яг нэг мэдрэгжээс те. Дэлгүүний яг хэлжсэнтэй хавсарч хэлж байгаас те. Юмнууд маань байж байгаа боломж байна уу? Эсвэл бахарах уу? Эсвэл талархах уу гэдэг үгүй юу. Өөрийгөө өрөвдөх үү? Эсвэл те бахарах уу гэдгийг дээр яг дэлгэ аюугаа жишээд та нэмэлтэлчлээ шүү дээ те. Тэгэхээр бид нар юу болохоор сурах арга дараагийн юм бид нар одоо өнөөдөр хийж болох алхам нь юу гэвэл сурах арга барьлаа олж аваа гэж байгаа юм. Тэгэхээр зураг төрслөөр ч юм уу бид түрүү хэлж өгсөн тийм өөрөө яаж сурж ирсэн гэдэг англи хэл сурах дээр ярьж байгаа тийм. Яг тэр шиг одоо юу бизнесийн удирдлагыг бол сурах арга барил нь янз янз байдаг байхгүй юу? Нэг төрлийн ном уншаад байхтай биш олон янзын өөр номнуудаар зургуудаар тий үйл хөдлөлөөр хүмүүс бид нар бизнес бидний хаасайгүй байдаг байхгүй хамгийн гол нь бизнес одоо их сургууль өөрсдөө ч гэсэн бид нарт сургууль юм зааж байгаа сургууль ч гэсэн өөрөө бизнес байхгүй юу бизнесийн байгууллага өөрөө оюутны хөсөөг байж ин хэдэн хүнд хувааж ин ямар цалин яаж ин яаж маркетинг хийж ин тий оюутнуудаа хаанаас татаж авдаг яагаад энэ оюутнуудын сурах хэвээр ямар мэрэгжлэр гарч ирэх хэвээр ямар ирээдүйтэй очих хэвээр яагаад энэ хүмүүсээ манай сургууль сайн гэж батлах гэж хичээгээд байгаа энэ бүгдээрээ бизнес байхгүй юу тий хажуудлын лангу одоо юу гэдэг нь гудамжт гараад ресторан байж гисэн ч гэсэн бизнес штэ ресторан чин бизнес одоо гадагшаа гараад хүн машин харлаа гэхэд машин үйлдвэрж байгаа юу ч юм гэсэн бизнес шүү дээ тий. Зам дээр зам зассан байвал тэр чинь бас бизнес. Гэрэл асч байвал гэрэлчин бас бизнес. Гэрлийн тэр одоо юу light bulb гэдэг юм уу нэг чийдэн мэдэн угсардаг байгууллага бас бизнес. Бүгдээрээ бизнес аахгүй. Бидний алхаж байгаа бизнес байгаа учраас бид нэр амьдраад байгаа аахгүй. Ялангуяа ямар орчин үед бид нэр амьдарч яах гэхээр бид нар бизнес байгаад одоо жишээл хандаа адцсан зурагч гэсэн хин нэгэн хүн энэ юм хэрэгтэй учраас хийцэн юм а тэрийг нөгөө хүн худалдаж аваад хандаа өлгцөн л байхгүй тий тэрий чи аав нь худалдаж авна гэдэг чинь бас нэг өөрө бизнес байхгүй энийг ямар нэгэн байдлаар нэг хүн удирдаад тэр бүтээсэн бизнес тий тэгэхээр тэр утгаар нь бид нар амьдрал дээрээ одоо сурах арга барил чинь одоо номноос байж болдгүй ма гэхэд амьдрал дээр байгаа байхгүй тий тэгэхээр амьдралын бодит байдлаар бид нар уйлдуулж юма харах хэрэгтэй байна. Тэ? Үйл хөдлөлөөр бид нэр юмыг сурдаг. Жишээлбэл одоо би ямар бизнес хийх гээд өөрөө бизнес хийх гээд байгаа шүү дээ, тэ? Тэгвэл би ямар бизнес хийх гээд одоо жишээ лангу түрээсэлж ажилуулдаг бол би лангу түрээсэлтийн бизнес юм шүү дээ, тэ? Хаанаас бараагаа татаж авах уу, хитэн төгрөг нэмэх үү, лангууныхаа түрээсийг хэдийг төлөх үү? Энэ чинь бизнес шүү дээ, тэ? Яаж хүмүүс бараагаа зарах уу, яаж паналдаж зарах уу, бүгд бизнес шүү дээ. Яаж маркетинг хийх үү, бизнес шүү дээ. Яаж хэлвэл октод дуртай байдгийг энэ октодын одоо дуртай усны авчаар зарж байгаа гэвэл яаж рекламд бол октод дуртай байдгийг те ямар дизайн үйл октод авах юм ямар дизайн үйл октод авдаггүй юм те хэдэн насны октодын зүгт юу юм те усны авчаар юм те бүгд өөр байхгүй юу нас бийн төрц авгаанаар ямар усны авчаар зүудгийг октод ямар юм зүудгийг те бүгд өөр өөр бизнес өөр өөр бүтээгдэхүүн өөр өөр хүмүүс зориулсан бизнес аахгүй юу. Тэгэхээр тэр утгаар нь бид нар харуул бизнесийн удирдлага гэдэг чинь зүгээр нэг ном дотор заагаад байгаа юм биш тий. Бидний амьдрал дотор байдаг юмны хэлбэрүүд байхгүй юу. Тэгэхээр тэр утгаар нь би бас тий зөвлөмөр байна.
Эрдэнэс овдыг одоо яг тэр утгаар нь амьдрал дотор байж байгаа, яг өөр ямар төрлийн бизнес дотор амьдраад байгаа, тэрийгээ бас ажиглаж олж танаад тэрнтэйгээ холбож өгвөл айгүй их юм сурна. А тэгээд тэрнээсээ гадна сонсголоороо юм сурдаг шүү дээ хүмүүс. Нөгөө зөвхөн одоо ном юм үзэхээс гадна чихвчээр одоо багшийнхаа лекцийг юун дээр рекордд дотор биччихдээ шүү дээ, тий аудио юг диктейшн нөлөө тэгдэж шүү дээ. Тэгэхээр тийм жижигхэн рекордер оолж аваа тэрийгэ бичээ, тэрийгэ завтаа үедээ сонсоо ч юм унтахтаа тавиад чихэндээ хийчихэд унтцсан ч болно шүү дээ, тий. Тэгэхээр яагаад гэхээр бидний даалт ухамсарт гэдэг юм уу, яг тэр бизнесийн хэллэг өгнөд ойлгохгүй байжсэн ч гэсэн ингээ орж ирээд идэг болчтой байх. Гол удаа давтагдаа тэгэхээр бид нар тэр үгийг анзаараад эхэлдэг. Амьдрал дотор тэр үг яг юу гэсэн үг болохын дикшнэрээр хараад үзсэн ч гэсэн илүү тогтож эхэлдэг байхгүй юу? А тэгээд тэрнээс гадна видео үзэж болно. YouTube дээр зөндөө бизнес хий гэвэл бизнес яаж хийх вэ? Бизнес эхлэхэд яаг тийм ямар одоо бодлого байдгийг, ямар асуудал байгаа гэдгийг бүх юм заасан байгаа. Ерөөсө гайхаад авах юм ерөөсө байхгүй. Тэгээ ерөөсө тэр чинь ганц тэр багш цаагаад нэг тэр багш бизнесийг зохиоч заагаад байгаа юм биш. Яг цагаат бол профессорууд өөрсдөө бизнес хийдэг хүмүүс биш байхгүй юу? Тэ? Тэгэхээр профессорууд бизнес хийдэг үү, зүгээр бизнесийн теорем гэдэг юм уу, одоо онлыг ярьдаг байхгүй юу? Тэ? Тэр практик талаас нь бид нар харах юм бол илүү бизнесийг илүү махчилж ойлгоно. Тэрнээс гадна тэр онл дээр яриад байгаа тэр үгнүүдийг бодит амьдрал дээр хараад хүмүүс яа гэж ойлгоод энэ үгийг мэддгүй учраас бид нь юу яагаад байгаа байхгүй. Тэгэхээр хиний одоо эрдэнэ суудлын мэдгүй гэдэг үгнүүд ээ шүү дээ, тэ? Тэр үгнүүд чинь эрдэнэ суудлаа тийм туршлага байхгүй байгаа учраас үгэн байхгүй байгаа байхгүй. Тэрнээс биш, тэ? Тэр төрлийн онлыг урд нь судлаагүй, амьдралд нь хэрэгжиж эхлээгүй учраас байхгүй. А яг хэрэглээд эхлэх юм бол ямар ч үг байсан гэсэн ойлголт эхэл чинь. Тэгэхээр тийм үгсийн сангаа баяжуулах хэрэгтэй байгаа ч тийм. А тэгээд бас нэг юм сурахад бас нэг хэрэг бол тийм mind map хийдэг юм. Уншиж байгаа ном момоо ч юм уу зурж мураад ээж болно. Тэмдэглэл хийгээд одоо эсхэн зурдээ ч хүн өөрсдөө тийм ойлгосон юмнуудаа хоорондоо холбоо сум умаар холбоод нэг одоо шүтэнсэн хүн зураад ч юм уу тийм. Энэ энэ энийг өгөөд одоо бараа бүтээгдэхүүн тээвэрлэн гэвэл А цэгээс Б цэг хүрэн сум зоон тий дотор нь хүн явна, машин тавина, эсвэл юу гэдгийг зурж болно шүү дээ бүгднийг. Хүн өөрөө тэг зурж болдог байхгүй юу? Заавал одоо урлагийн дүрстэх урлагийн ангид сурж ийж юм зурдаг юм биш. Ямар ч хүн юм зурыг гэвэл А Б үсгүүдийг нийлүүлээд хооронд холбоо дүрс хийгээ тэг хэлбэр яагаад бүрийн кивэн нь гурвалч юм байна уу, дөрвөлч юм байна уу гэж зурч чаддна юм шүү дээ. Ямар ч хүн. Тэгвэл яг тэгэл зурчих болох байхгүй юу? Бүр ойлгохгүй бол асуу. Асуух айгүй амархан бас юм сурах арга барилаа олжхад ойлгохгүй л асуу, асуух шиг амархан юм байхгүй. Юус ам ангаал асуу, асуухад зөв зөргөлт дутж байгаа бах. А тэгээ бас нэг багшаасаа асуу, оюутнуудаас асуух уу те. Юус нэрлэхэд ахна байхгүй, мэдгүй яах гэж бол байхгүй. Мэдгүй бол байхаасаа битгийч те. Нэрлэхэд ахм юус байхгүй, юм сурахгүй мэдгүй байх гэдэг нь бол эчхүүртэй юм биш. Тэ харин ч юм сурах боломж гэжсэн шлээ, тэ төрөнд үлгөөний хэлжсэн. Би одоо юу яаж энэ дахиад надад боломж, энийг хийчүүл надад дахиад боломж өгш шүү гэдэг утгаар нь хараа гэд тэ. А дараагийнх нь болохоор сургалтын нэмэлт клубт хамрагд. Тэр нь юу гэхээр хичээлээс гадуур явдаг оюутны community-нууд байдаг шүү дээ, янз янзын клубүүд. Ялангуяа одоо Солонгос бол байж л байгаа, хятад л байдаг гэсэн оюутнууд янз янзын одоо клубүүд явуулдаг. Сайн дурын клубүүд, номын сангийн тэргээл нэг хуваарууд гаргасан байдаг шүү дээ, тэ. Одоо жүжигний дугуул, мугуулн гэдэг шиг юмнууд байдаг шүү дээ, янз янзын. Дууны дугуул, ямар юмны дугуулн ч гэдэг юм уу. Тийм ба сайн дурын дугуулнууд байдаг байхгүй. Ялангуяа бизнесийн чиглэлийн юм хийдэг, судалгаа хийдэг оюутнууд нийлцсэн янз янзын өөр төслүүд ажилуулад явж л байгаа. Тэрэн дотор нь хамрагд. Тэгвэл айгүй амархан зөвхөн ингээм ном шагаагаад уйлаа суугатаач биш те, би хэл мэдэхгүй гэж айгаад багт хүмүүс ярихтаа ойлгохгүй байх тусмаа илүү сонсоод тэгээ явбал айгүй амархан сурна. Тийм яваа. Тэгэхээр бүх юм өөрснийх гэсэн учир шалтгаантай юм ойлгохгүй байна гэдэг бол учир шалтгаантай байхгүй эрдэнэ сувд дэвд. Урт нь хийж үзээгүй учраас учир шалтгаантай. Энэ үгийг ойлгохгүй байл тийм төрлийн туршлага байхгүй гэнэ гэсэн үг. Тэ? Тэр бүх юм өөрсдөө учир шалтгаантай. Одоо ямар нэгэн одоо юу гэм нэг юм чадахгүй ч юм уу болохгүй байвал өөрсдийн гэсэн урд нь тийм байгаагүй учраас энэ талаар мэдэх ёстой гэсэн шалтгаан байгаа байхгүй. Тэгэхээр тэр талаас нь тэ эрэг талаас нь хараад учир шалтгааныг нь олоод үзэхгүй. Тэгэхээр бүх өгүүлбэр өөрийн гэсэн утга агуулгатай байхгүй бас. Тэ? Номон дотор одоо ч мань хүн уншаад ойлгохгүй нэ гэдсэн шүү дээ, тэ? Тэгэхээр тэр бүх өгүүлбэр өөрийн гэсэн утга агуулгатай. Тэрийг нь бид нэг өгүүлбэр ойлгоод утга агуул нэг үгийг сайн ойлгоцсон үедээ бид тэр өгүүлбэрийг бүтлээр нь ойлгох чадвартай болж эхэлдэг, тэ? Тэгэхээр өөрийн гэсэн тэр одоо юу яагаад байгаа юм нээр
төвлөрч ингэж харж гарах хэрэгтэй байна. А тэгээ дараагийнх нь юу нь анхаарлаа төвлөрүүл, бодлоо цэгцэл. Тэгээ мань үний юу ихэнх хүмүүс яга юм сурахлаэр айгүй удаан суугаад байгаа мэт л юу ч ойлгож гардаггүй. Эсвэл хэдхэн минут суугаад айгүй их юм ойлгоод авчдаг. Тэр хоёрын хооронд ганцхан юу дутагддаг вэ? Анхаарлаа төвлөрүүлж сурах чадвар үү? Тэ? Тэр нь яга бодлоод бид нэр цэгцлээгүү. Ян зэн зэн тархинд бодогдоод би тэр чадахгүй, би англиас ирэв, би юу гэдэг би солонгос байгаа юм чинь би тэ ийм туршлага байхгүй, магистр өөр оюутнууд тэгж яриад би ярьж байгаа үг нь ойлгохгүй ингээл ингээл мань үний ярьж исэн нь бол тиймэрхүү юм сонсогдоод байсан шүү дээ. Тэр бодлыг нь хамаг нөгөө тархинд нь юм анхаарлаа төвлөрүүлэх гэхэлэр тэр үгнүүд нь орж ирээд нөгөө өдрийн 65,000 байдаг гэж төрүүлжээс тэ. Тэр үгнүүд нь орж ирээд нөгөө анхаарлаа төвлөрүүлэхгүй байхгүй байгаа байхгүй. Тэгэхээр гол юмдаа анхаарлаа төвлөрүүлэхгүй өөр юм бодоод байгаа байхгүй. Ойлгохгүй байна гэдэг нь. Тэрнээсээ эрдэнэ сув чадахгүй даа бол биш. Тархинд нь тийм зай байхгүй даа биш. Хамгийн гол нь өөртөө тэр анхаарлаа төвлөрүүлэх орон зайг бид нар гаргаж өгөөгүй. Тэ? Тэгэхээр бид нөгөө цагаан зураас гаргаад тест бидний бүтээх орон зай гэд тэ? Бидний өөрсдийн орон зай гэд тэр одоо улаан өнгө гэж хагаад гадна тал цагаан гэж тэр цагаан орон зай чинь юу вэ гэхээр анхаарлаа төвлөрүүлэх үед бид нар бодлоо цэгцэлж эхлэх үед тэр цагаанаа бид нар олж хардаг. Цагаан нь юу гэхээр бидний боломж байгаа байхгүй юу? Цоо шин юм бүтээх боломж. Тэгэхгүй бол хуучин юмнууд гуугаал гэдэг дотор нь хуучин мэдээлэлүүд дотор нь юу гэдэг нь шин юм орж авч чадахгүй. Дүүрсэн саунд дотор усыг гэдэг л тэр чинь гадаа гшаа халиал энэ штэ. Тэгсэн мэтлээ дотроо юу ч орж авахгүй. Тэгэхээр яадаг вэ гэхээр бид нар хуучин дүүрсэн савнууд бохор юмтай савнууд яваад байдаг. Дээрээс нь цэв хичнээн цэвэрхэн ус хийх гэсэн чигсэн бохор юмдаа ойролтод тунчаад цэвэрхэн болдгүй штэ тий. Тэгвэл тэр сава хоосол. Тэр нь бодлоо цэгцэл гэсэн үг байхгүй юу? Тэр бохорд савда усаа бүгднийг нь хоосолчий дотор нь цээ цоо шинээр ус хийвэл бид нар илүү сайн юм сурах орон зайтай болж байгаа байхгүй юу? Стресстэй байгаа юмудаа цогцоол байх орчингоо хөгжүүл өөрийнхөө юу стрессэл бүгднийг нь цогцоолаад ийш тийшээгээ тавь. Нэг юм дээр нэг орчин цаг үед анхаарлаа төвлөрүүл. Олон юмд нэг дор санаа тавихтай биш тий? Тэгэхээр нэг юм дээр анхаарлаа төвлөрүүлж чадах юм бол нэг юмыг нэг л удаа сурах байхгүй юу? Тэ олон цаг суугаад ахтай аль биш айгуусаа анхаарлаа төвлөрүүлээд 1-2 цаг суугаад сурчвал 2-3 цаг 10 цаг суухад амар их юм сурж болно. Бүхэл бүтэн нэг семестр сурч чадаагүй юм аа. Тэ 1-2-3 сарын цагийн дотор хүн ойлгоод авчих үе ч байдаг байхгүй юу?